Их хурлын гишүүдээ дархан аширны цогцлбор орон нутгийн өмчт ХХК-ын дархан аширны цогцлбын дэд бүтцийн бүтээн байгуулалтанд зориулж хөгжлийн махнаас 15 тэрбум төгрөгийн зээлийг өрийн бичиг худалдаа авах гэрээ 3.7 тэрбум төгрөгийг цахилгаан шугам сүлжээ дэд станц тоног төхөөрөмж худалдан авах зориулан санхүүгийн түрээсэн гэрээ байгуулан авсаа. Тус зээлийн хөрөнгнөөс цахилгаан шугам сүлжээ дэд станц цэвэрлэх байгууламжаас гадна ус дулаан хангамжийн бүтээн байгуулалтын ажил зориулж 12.7 тэрбум төгрөгийг нийт бүтээн байгуулалтанд зориулж 40.8 тэрбум төгрөгийг гаргасан тухай үндэсний аудитын газар дүгнэлт гарсан байдаг. Хүн сүдэ аж ахуй хөнгөн үйлдвэр яам дархан аширны цогцлбор орон нутгийн өмчт компанитай 2022 оны 5 дугаар сарын 15-нд бодлогын гэрээ байгуулсан. Тус гэрээгээр яам банк аж ахуй нэг хамтран зээлийн хүүгийн татаас олох гэрээ байгуулсны үндсэн дээр банк санхүүгийн байгууллагаас санхүүжих зээлийн хүүгийн хөнгөлтийг үзүүлэхээр заасан. Гэрээний дагуу дархан аширны цогцлбарын бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх зарим арга хэмжээний тухай засгийн газрын тогтоолын төслийг боловсруулах засгийн газрын 2020 оны 10 дугаар сарын 14-ний өдрийн ээлжид хуралдаанаар хэлэлцүүлэн 54 дугаар тэмдэгэл гарч уг тэмдэгэл засгийн газрын гишүүдээс гаргасан саналын дагуу дахин хэлэлцүүлэхээр хойшлуу шийдвэрлээ. Мөн 2020 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтад дархан аширны цогцлбарын бүтээн байгуулалт зориулж 10 тэрбум төгрөг батлагдсан. Дархан аширны цогцлбарын бүтээн байгуулалтын ажлын гүйцэтгэгчийг сонгон шалгуурах үнэлгээний хороос дархан аширны цогцлбор орон нутгийн өмчт ХХК-гийн дэд бүтцийн ажлын магадлалын ерөнхий дүгнэлт гараагүй өмчлөх тодорхой бус тендер зарлах байршил зөрүүтэй баригдсан бүтээн байгуулалтын ажил нь төрийн болон орон нутгийн өмчөөр бараа ажил гүйцэтгэхээ худалдан авах тухай хуулийн дагуу шалгуулт хийгээгүй гэх шалтгаанаар тендер зарлах боломжгүй гэж үзсэн тул улсын төсөвт тусгасан хөрөнгө оруулалтыг хийх боломжгүй болсон юм а. Хувийн хэвшлийн гүйцэтгэж байгаа бүтээн байгуулалтын ажил хөрөнгийн их үсвэрийн дутагдлын байдлаар шалтгаалж удаашрсан цаашд үргэлжлэх хэсэг нь тодорхойгүй болсон. Иймд улсын их хурлаас батлсан шин сэргэлтийн бодлого Монгол улс бодлого болон Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан дархан аширны цогцлбор үйлдвэр технологийн паркийг байгуулах зорилт арга хэмжээг хэрэгжүүлэх зорилгоор дархан аширны цогцлбарын бүтээн байгуулалт төрийн өмчлөх ХХК байгуулсан. Засгийн газар аширны боловсруулах цогцлбарын үйлдвэрийн бүтээн байгуулалтад онцгой анхаарал хандуул тэр чиглэлээр үйл ажиллагаа явуулж буй дэлхийн тэргүүлэгч байгууллагатай хамтран ажиллах дэлхийн болон Европын холбооны стандарт нийцсэн сүүлийн үеийн шин техник дэвшилт техник технологиг нэвтрүүлэхээр ажиллаж байна. Дархан Гуйл аймгийн Хонгор сумын засаг даргын 2022 оны 5 дугаар сарын 24-ний өдрийн А 130 дугаар захирамжаар олгосон 25 га газарт төслийн үйл ажиллагааг эхлүүлэхээр бэлдээд байна. Тус цогцлбарын бүтээн байгуулалт хоёр үе шаттай хэрэгжүүлэхээр төлөвлөсөн бөгөөд бүтээн байгуулалтанд 4.4 сая ширхэг аршир боловсруулах үйлдвэрийг цэвэрлэх байгууллагын дэд бүтцийг байгуулахад нийт 390 тэрбум төгрөгийг санхүүжилт шаардлагатай байна. Үүнд барилга байгууламжийн бүтээн байгуулалтанд 88.2 тэрбум төгрөг, Итали улсаас тоног төхөөрөмж худалдан авахд 160 тэрбум төгрөг, дэд бүтцийн бүтээн байгуулалтанд 51.5 тэрбум төгрөг тус тус зарцуулахаар өчлөн тооцоо гарсан. Цогцлбарын бүтээн байгуулалтыг эхлүүлэх бэлтгэл ажлын хүрээнд тээзүү хэсэгчлэн ерөнхий төлөвлөгөө, байгаль орчин нийгмийн нөлөөллийн наривчлан үнэлгээг боловсруулан дуусгаж бүтээн байгуулалтыг төр дэд бүтцийн бэлтгэл ажлыг бүрэн хангаад байна. Мөн үйлдвэрийн барилгын зураг төслийг боловсруулах ажил дуус шатанда байгаа бөгөөд дэд бүтцийн зураг төсөл боловсруулах ажил 50% гүйцэтгэлтэй байна. Улсын их хурлаас төрийн байгууллага хоорондын уялдаа холбоо хангах замаар Монгол улсын хөгжлийн банкны санхүүжилтсэн төсөл хөтөлбөрийн үр ашгийг нэмэгдүүлэх зээлийн чанарыг сайжруулах арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг үүрэг болгосны дагуу хүн сүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам болон Монгол улсын хөгжлийн банк хоорондын салбарын хамтын ажиллагааг дэмжих чиглэлээр ажиллах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулан ажиллаж байна. Дархан аширны цогцлбор орон нутгийн өмчт ХХК-ийн хөгжлийн банк хоорондын үйлсгүйгээр авлагыг хэрхэн шийдвэрлэхээс хамаарч цааш тус компанийн үйлсгэсэн дэд бүтцийн дээр хэрхэн хамтран ажиллах талаар шийдвэрлэх болно. Анхаарал тавьсанд баярлалаа.